Сайн байцгаана үзэгчдээ өнөөдрийн сэдэв зочны ярилцлага хэлж байна. Өнөөдөр бидэнтэй ярилцсаар студид олон улсын ярилцлага судлаач анх хоёр хүрэлцэн ирсэн байна. Танд энэ өдрийн мэнд хүргэе. Өдрийн мэнд. Өдрийн мэнд. За хоёлаа тэгэхээр ярилцлага хамгийн сүүлд өрнсөн үйл явдалтай холбож эхлэе гэж бодож байна. Дөнгөж өчигдөрхөн Америкийн нэгдсэн улсын төлөөлөгчдийн танхимын дарга Нэнси Пелоси Тайванд бас гинтийн айлчлал хийлээ. Энэ айлчлал бол өөрөх нь Азид хийж байгаа, Азийн орнуудаар хийж байгаа айлчлалын маршрутд бол багтаагүй байсан. Гэхдээ энэ айлчлал яг ямар шалтгааны улмаас болчих вэ? Тэгээд яагаад энэ олон улсын одоо ажиглагчид, олон улсын харилцааны сэдвийн хүрээнд хамгийн одоо том энэ анхаарлын төвд орох тэр үйл явдлыг бий болгосон бэ? Тэгэхээр Нэнси Пелосигийн айлчлал бол дэлхийн нийтийн анхаарлыг татлаа. Тэгэхээр энэний одоо яагаад айлчсан шалтгаан бол угаасаа Америкийн дотоодын улс төртэй шууд холбоотой гэж хэлж болно. Мөн Америкийн Хятадтай харилцах харилцааны төрчлөгийг бас харуулж байгаа гэж хэлж болно. Энэ хоёр талаас нь тайлбарлаж болно. Ер нь бол Нэнси Пелосигийн ажлаа 4 сарын 7-8-нд Азийн орнуудаар эхлэх байсан. Тэгээд Нэнси Пелоси өөрөө ковидын шинжилгээний эрг гараад тэгээд хойшлогдсон байдаг. Тэгээд айлчлал нь хойшлогдсон гэж зарлаа. Тэгээд 7 сарын 19-нд Америкийн хэвлэл мэдээлэл, дэлхийн хэвлэл мэдээлэлээр Нэнси Пелоси 8 сард ажиллахаар Азийн орнуудаар ажиллахаар байна гэж одоо мэдгдсэн. Үүнээс хойш одоо 10 хоног дэлхийн даяараа Нэнси Пелоси Тайванд айлчлах уугүй юу? Азийн дөрвөн орнуудаар ажиллах замдаа Тайванд айлчлах юм уу, үгүй мүү гэдэг дээр Америктийн хорон дипломат маргаан дэгдсэн байна. Тэгэхээр энэ дээр бол Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч батлан хамгаалах яам төрийн департамент бол ерөнхийдөө энэ 10 хоногийн хугацаанд маш их одоо дарамтнд байсан. Тэгэхээр Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч бол одоо энэ айлчлалыг бол тохиромжгүй байна гэж мэдгдсэн байна. За мөн Пентагон батлан хамгаалах яамнаас нь болохоор энэ ажил явах юм бол одоо хоёр талын харилцаанд бас асуудал үүсч магадгүй гэдэг юм байр суурьтай байсан. Гэхдээ Нэнси Пелосигийн хувьд бол одоо төлөөлөгчдийн танхимын дарга. Тийм учраас өөрийнхөө одоо айлчлалын маршрутыг өөрөө шийднэ гэсэн ийм одоо хатуу байр суурьтай байсан. Тийм учраас одоо Нэнси Пелосигийн ажил 8 сард гэж яригдсан 8 сарын хідэн гэдэг тодорхойгүй байжгаад 7 сарын 29-нд гэвэл одоо 8 сарын 1-ээс Сингапураас эхлүүлээд айлчлана гэдэг ийм зарын одоо айлчлалын хөтөлбөр гаргасан байна. Тэгэхээр яагаад ийм одоо Америкийн дотоодод ийм улс төрний ийм зөрчилтэй одоо мэдээлэл өгсөн бэ? Хятад айлчлал нь айлчлахгүй, нэг хятад бодлогыг дэмжин дэмжихгүй гэдэг дээр ингээд маш том маргаан дэгцсэн. Хятадын хувьд бол одоо Нэнси Пелоси хэрвээ айлчлах юм бол одоо гарах бүх муу урд дагуурыг одоо Америкийн нэгдсэн улс болон Тайваны тал хүлээнэ гэдэг хэлсэн байна. Тэгэхээр шийдвэртэй алхам хийнэ гэдэг нэгэн одоо анхааруулга өгсөн байдаг. Тэгтэл Нэнси Пелоси бол сая 8 сарын 2-оос 3-ны хооронд айлчллаа. Тэгэхээр яагаад айлчласан бэ гэдэг үндсэн шалтгаан нь бол ерөнхийдөө Джо Байден гэдэг ерөнхийлөгчийн нэр хүнд Америкт маш доогуур байгаа. Нийт одоо Америкийн нэгдсэн улсын ард иргэдийн дунд 30% одоо дэмжлэг авцсан. Тэгэхээр энэ бол одоо ерөнхийлөгч хүний хувьд маш доогуур үзүүлэлт. За мөн арчсан нам дотроо 2024 оны сонгуульд Джо Байден битийн өрсөлдөж гисэн одоо арчсан намын одоо гишүүдийн 75% нь битий дэвшгсэн одоо тийм дэмжихгүй байгаа байр суурь илэрхийлж байгаа. За мөн одоо 2022 оны намар Америкийн дундын сонгуул болно. Энэ дээр бол ерөнхийдөө бүгд найрамдах нам одоо төлөөлөгчдийн танхимын олонхийг авах төлөвтэй байгаа. Ерөнхийдөө бараг 60% магадaltaй гэж ярьж байгаа. Тэгэхээр ер нь бол ийм сул ерөнхийлөгчтэй, сул нэр хүндтэй байгаа үед Нэнси Пелоси ажилхан арчсан намын одоо боловч одоо намынхаа нэр хүндийг өсөхийн тулд Тайван руу явсан байна. Тэгэхээр энэ Тайван руу зорж байгаа нь бас Америкийн одоо парламент дэх одоо ерхий уур амьсгалыг бас харуулж байгаа. Юу гэхээр Америкийн парламентийн гишүүд улс төрчид бол ерөөдөө Тайваныг дэмжих талтай байдаг. Бүгд найрамдах намч төр, арчсан намч төр аль аль нь Тайваныг дэмждэг. Тайваныг дэмжигдээ энэ дээр бол одоо ингээд бараг уралддаг. Илүү бүгд найрамдах нам илүү Тайванд ажиллаж байгаа. Тийм учраас арчсан намын одоо гол одоо улс төрчийн хувьд бол бас айлчлах шаардлагатай байгаа. Мөн одоо Джо Байден гэдэг энэ ерхийлэгчийн хувьд бол одоо сул байгаагийн илэрлийг нь одоо Джо Нэнси Пелоси одоо өөр байдлаар харуулахар явж байгаа. Тэгэхээр юу гэхээр одоо Нэнси Пелосиг айлчлал бол ерөнхийдөө 3 зүйлийг харуулахар байгаа юм л да. Нэгдүгээрт холбоотныхоо одоо холбоотнуудаа зангидах. За энд болохоор Сингапур байна, Малайз байна, Япон, Солонгос. За энэ дээр одоо ингээд Америкийн нэгдсэн улс өнгөрсөн жил Афганистанд цэрэгэ татах үйл ажиллагааны дараа ингээд үйл явцад талибанчууд засгийн эрхийг авсан. Тэгэхээр холбоотнуудтайгаа одоо хэр найдвартай түншвэ гэдгийг одоо харуулах. Тэр дундаа ингээд дөрвөн улсаас дунд нь 50-ыг оруулж явсан байгаа. За нөгөөх нь болохоор мөн өөрийнхөө
хувийн нэр хүндтэй өсгөх. Энэ хүн бол одоо ингээд 82 настай тэтгэвртэй гарна. Тэгтээ арчсан намда одоо ял тавьчихын тулд хувь ус төрчихийн одоо карьерийг өргөжин гэсэн. За нөгөө талд нь бол бас Нэнси Пелосигийн одоо хувийн шалтгаан байна л да. Нөхөр нь одоо ингээд юу яадаг хувьцаагаар одоо мөнгө хувь бас оруулдаг ч юм уу. За мөн 5 сар цай согтуугаар машин жолоод явж гад тээврийн ослоор саяхан Америкийн шүүх одоо шүүх хурлын бас явагдаж байгаа. Тэгэхээр одоо өөрийнхөө одоо энэ нэр хүндийг өсгөх шар мэдээгээ дарах гэдэг ийм бас өнцгийг бас яригдчих байгаа. Тэгэхээр Нэнси Пелосигийн айлчлал бол ер нь бол цаг үеийн шинжтэй. А тэгтээ ерөнхий уур амьсгалын хувьд бол их гүрнүүдийн харилцаа Америк хятадын харилцаа одоо муу байгаа. За мөн Тайваны байр суурь улам нэмэгдэж байгаа. Энэ Тайваныг хүзэр болгож Америк нэгдсэн улсын дотоодын сонгуул болон олон улсын харилцаанд холбоотнуудаа зангидах гэсэн энэ одоо дотоод болон гадаад улс төрийн хүчин зүйлийг нэгтгэсэн ийм том одоо олны анхаарлыг татсан айлчлал боллоо. Тэгэхээр одоо Америк нэгдсэн улсч тэр хятад улсч тэр дэлхийн тул эдийн засгаараа тэргүүлэгч хоёр их гүрэн. Тэр энэ их гүрнүүдийн ямар ашиг сонирхол яг Тайванд байгаа болохоор бодлогоо энэ чиглэл рүү илүү одоо хандуулад байгаа юм байна. Тэгэхээр яг Тайваны асуудал бол ерөөсөө хятадын хувьд бол Америк нэгдсэн улстай харилцааны одоо гол улс төрийн одоо суурь нэг. За тэр дундаа нэг хятад бодлого бол ерөөсөө энэ гол бичиг баримт нөхгүй. Тэгэхээр энэ гол бичиг баримтыг Америк нэгдсэн улс одоо хүлийн зөвшөөрсөн гэж байгаа боловч яг бодит үйлдэлээр дандаа зөрчсөн үйлдэлийг гаргаад байна гэж хятадын талаас үлдэж байгаа. За Америк нэгдсэн улсын зүгээс болохоор бид нар хятадын нэг хятад бодлогыг дэмжиж байгаа боловч бид нар давхар 50-50 харилцах хууль гэж байна. 50-д өгсөн 6 баталгаа гэж байна. Энийхээ дагуу явна гэдэг. Тэгэхээр хоёр их гүрэн ерөнхийдөө 2008 оны эдийн засгийн хямралаас хойш Америкийн одоо ноёрхол хэмээ одоо энэ хүч жоохон суларсан. За хятад өссөн. Энэ байдал дээр бол угаасаа хятадыг хязгаарлах гол хөтөл нь бол Тайван болж ирж байгаа. Нэгдүгээрт улс төр геополитикийн хувьднаас хоёр их гүрний өршөлтөө. За нөгөө талаас нь бол технологийн өршөлтөө дэлхий дээр явагдаж байна. Тэгэхээр Тайван бол одоо дэлхийн чипний бараг 60% хагас дамжуулагчийн 60% үйлдвэрлэж байна. Тэгэхээр энэ нь бол одоо ингээд хагас дамжуулагчийг одоо технологи энэ эдийн засгийн хөгжлийг энэ Тайваныг Америк нэгдсэн улс алдахгүй байх хэрэгтэй. За нөгөө талаас бас энэ улс төр үзэл сурталын зөрчил явагдаж байна. Юу гэхээр Тайван бол арчсан нийгэм гэж байгаа. Улс гэж хэлэхгүй байгаа юм л да. Тайваныг бол одоо олон улсад улс гэж хүлэн зөвшөөрөхгүй. Тэгэхээр ямар ч гэсэн арчсан нийгэмтэй энэ засаглалыг Америк нэгдсэн улс хамгаалах ёстой. Тэгэхээр технологийнхоо хувьд ч тэр эдийн засгийн хувьд ч тэр улс төр геополитикийн хувьд ч тэр Тайван бол маш гол байр суурьтай. За мөн холбоотнуудаа одоо Тайваныг хамгаалсан байдлаа харуулж давхар одоо энэ Япон, Солонгос зөв Азийн орнуудад аюулгүй байдлын баталгааг нь одоо өгөх гэсэн ийм сигнал өгч ингэж Тайванд илүү их одоо Тайваны талаарх асуудал илүү хурцтаар байна гэсэн үг. Тэгэхээр гарч байгаа мэдээллүүдийг харахаар ер нь бол хятадын талаас Америк нэгдсэн улс манай дотоод асуудалд тэтэрхий одоо оролцоод байна гэсэн тиймэрхүү одоо хатуу анхааруулгад ийг бол удаа дараа өчигдрийн одоо айлчлалын үеэр ч гэсэн хэдийд удаа хөндөж тавьсан шүү дээ. Тэгэхээр энэ нөхцөл байдал үүсээд байгаа нөхцөл байдал цаашид хэр зэрэг ямар байдлаар нөлөөлнө гэж та бүхэн харж байгаа вэ? Тэгэхээр ер нь бол одоо Нэнси Пелосигийн айлчлал өөрөө хятад Америкийн харилцааг үндсэнд нь өөрчилж магадгүй байна. Юу гэхээр Америкийн үгэнд ер нь итгэж болохгүй байна гэдэг энэ хандлага Америкийн юу хятадын улс төр болон судлаачны хувьд цэргийнхний дотор яриа бол шууд гарлаа л да. Тэгэхээр Нэнси Пелосигийн айлчлал өөрөө хятадын дотоод хэрэгт хэтэрхий оролцоод байна ш. Хятадын дотоод хэрэгт оролцож байгаа гэж байна. Ягаад вэ гэхээр Тайван бол хятадын нэг хэсэг гэж үздэг. Бүгд найрамдлагатай дотоод улс. Тэгэхээр хятадын хувьд бол Тайваныг өөрийнхөө бүс нутаг гэж үзэж байхад өөр нэг улсын одоо 3 дугаар хүн тийм ерөнхийлөгч Жо Байден дэд ерөнхийлөгч Камела Харрисын дараа орох Нэнси Пелоси альбиасны ажиллаж байгаа. Тэгэхээр энэ нь болохоор хятадын газар нутгийн бүрэн бүтэн байдал тусгаар тогтнол нь шууд халдлаа. Дотоод хэрэгт нь хөндлөнгөөс орцлоо гэдэг дээр маш их одоо бухимдж байгаа. А тэгэхээр нөгөө талаас болохоор Америк нэгдсэн улс бол бас тооцоолтой байгаа юм л да. За ямар ч хэвэн тайм болохгүй мэн гэдэг тооцоолсон байгаа. За мөн харилцаа хурцсан ч гэсэн дипломат болон улс төрийн төвшөнд л явагдана гэдэг ийм юмтай байгаа. За тэгэхээр асуудлыг бол хоёр өнцгөөс нь харж болж байна. А хятад Америкийн харилцаа бол цаашдаа энэ Нэнси Пелосигийн айлчлалын дараа бол арай өөр төвшөнд явагдах нь. Нийлэн улс төрийн болон дипломатын за мөн эдийн засгийн том одоо зөрчил дунд явагдана. Тэгтээ тайван болохгүй. За Тайван болон Хятадын хоорондын харилцаан дээр бол
энэ Нэнси Пелосигийн айлчлалын дараах бүхэл одоо үр дагаврыг тайван өөрө шингээхээр болж байгаа. Юу гэхээр хятадын хувьд бол Америктэй зөрчилдөж байгаа ч гэсэн Америкийг яг нөгөө шууд одоо хохирох чадвар бол байхгүй. Яг тэгэхээр дэлхийн нэг номерын хүч рүү бол Америк нэг ус хэвээрээ байгаа учраас. За тийм учраас тайванд одоо ингээд 51 тойрс одоо цэргийн сургалтыг 8 сарын 4 өнөөдрийн 12 цагаас эхлээд 8 сарын 7-ны 12 цаг хүртэл одоо ингээд байлдааны сум бүхий шууд цэргийн сургалтыг хийж байгаа. Тэгэхээр 51 тойрс нь 6 бүсэд 50-ны өмнө хэсгийн гавшун гэх 2 дугаар томотыг хотоос 20 км зайтай талаад Тапегаас мөн 20-с 30 км зайтай гээд ингээд 51 тойрсон анхны тийм том цэргийн сургалтыг хийж байгаа. Энэ нь бол одоо хятадын хувьд бол газар нутгийн бүрэн бүтэн байдлыг хамгаалах одоо тууштай алхам хийхээ харуулж байгаа. Нэгдүгээр батлан болох юм зүг. Батлан хамгаалах цэргийн сургалтын зүгээс. Нөгөө талаас нь болохоор 50-ны хөдөө аж ахуйн бүтээгдэхүүнд сая 8 сарын 1-ээс 20 тавьчлаа. 100 гаруй нэр төрлийн бүтээгдэхүүн хөдөө аж ахуйн бүтээгдэхүүнд одоо 20 тавьсан. Бараа бүтээгдэхүүн оруулахгүй. За мөн 50-нд эс нийлүүлэхгүй гэж байгаа. Гэхмчлэн одоо энэ цаашдаа эдийн засгийн хориг улам нэмэгдэх бах. Юу гэхээр 50-нд хятадын хоорондын худалдааны дүн бол яг хэдэн 320 тэрбум хавцаа байдаг. Тэр дундаас 50 нь бол худалдааны ашигтай байдаг байхгүй 249 тэрбум долларын бараа бүтээгдэхүүнийг хятад руу гаргадаг. За хятадаас 80 тэрбумыг. Тэгэхээр худалдааны хувьд бол 170 тэрбумын ашигтай байдаг. Тэгэхээр их газрын хятадын зүгээс 50-тай харилцаа ялангуяа энэ экспортын бараа бүтээгдэхүүнд нь хориг тавих алхмуудыг үе шаттайгаар хийх болов. За мөн энэ хоёр талын харилцаа, хоёр иргэний харилцаа бол ингээд 73 4 жил ингээд салангад гээд явцсан. Учираас одоо 50-ны ард иргэдийн үед бол их газрын хятадтай харилцааг нэлээд сөргөр харж үздэг. А хятад ууралж байдیں۔ Гэхдээ бид нар тусдаа бие даасан одоо ийм бүс нутгаа зарим нь бол ус орон гэж үздэг. 50-нь ус гэх гээд байдаг. Тэгэхээр энийг бол хятад эсэргүүцдэг. Тийм учраас хятад одоо энэ одоо цэргийн сургуул энэ эдийн засгийнхаа арга хэмжээгээр 50-ны дотоод шинэ үеийн залуучуудад хятадын нэг хэсэг шүү. Хэрвээ хятадын эсрэг хамаагүй байх юм бол та шангаа хүртнэ гэдэг ийм зүйлийг шинэ үеийн залуучуудад 50-ны нийгэмд мэдрүүлэхийг зорж явах шиг байна хятад. Тэгэхээр яг энэ үсэд байгаа нөхцөл байдал илүү макро түвшинд авч үзэх юм бол бүс нутгийн хэмжээнд ямар байдлаар нөлөөлөх боломжтой бол. Тэгэхээр за Нэнси Пелоси ингээд одоо Солонгост очичлоо. За тэгээд Японд очиод ажлаа өндөрлүүлэх бах. За энэ бол одоо ингээд цаг үеийн шинжтэйгээр ингээд дарагдаад явах боловч яг энэ одоо айчтын дараах давлгаа бол яг 50 болон хятадын хоорондын харилцаанд шууд одоо ингээд эдийн засаг батлан болох цэргийн зүгээс аюулгүй байдлын зүгээс явагдаад байна. Энэ нь цаашдаа бүс нутгийн аюул байдлыг шууд нөлөөлнө. Юу гэхээр одоо энэ 6 бүсэд цэргийн сургалт хийж байна гэдэг чинь 50-ны урд нь өөрийнхөө хяналтанд гэж хэлжсэн. Ер нь хоёр одоо хятад болон 50-ны одоо энэ юунд бол ойлголцлын бүс нутг гэж байсан. Энэ ойлголцлын зааг бол байхгүй болж давхцаж эхэлж байгаа. Тэгэхээр гал алдах гэх юм уу хоорондоо гал нэх тийм өндөр эрсдэлтэй болчихж байгаа нэгдүгээр. Үүнийг дагаад 50-ны одоо 50-ыг хамгаалах тийм одоо чинь Америк нэгдсэн улс за мөн Япон байна. За тэгээд мөн Америкийн холбоотой одоо чинь Солонгос, Өмнө Солонгос гэх юм уу, Филиппин гэх юм уу эдгээр орнууд цаашдаа яах вэ? Тэгэхээр энэ нь болохоор зөвхөн 50-ын хэвтэй харилцаа гэхээсээ илүүтэйгээр даалгавар нурж байгаа юм шиг Америкийн холбоотны холбоотны улсууд Азад дайн болон эсвэл ямарваа нэгэн улс төрийн сөрөгдөн шууд татагдан орох эрсдэлтэй байгаа. Тэгэхээр Нэнси Пелосигийн ажил бол 50-ын хятадын харилцааг хурцтгсан. Энэ нь бол цэргийн болон аюулгүй байдлын түвшинд хурцтгч байгаа. Гэхдээ шууд дайн биш. Гэхдээ дайн гарах өндөр эрсдлийг нэмэгдүүлээд яваад өгч байгаа гэсэн үг. Америк хятадын хоорондын харилцаан дээр болохоор энэ бол улс төр дипломатын маргаан цаашдаа өргөжлөн хятадын бодлого илүү хатуу явагдана гэсэн үг. Тэгэхээр яг одоо дэлхийн даяар холбоост өрнөд байгаа үүсэж байгаа нөхцөл байдлыг харах юм бол нөгөө талд бол Украины нөхцөл байдал хэлийг хурцтчихсан байж байгаа тийм ээ. Тэгэхээр энэ дээр нэмээд бас эдийн засгаар тэргүүлэгч хоёр их гүрэн хоорондоо бас харилцаанд тэгэхээр таагүй уур амьсгалтай болоод ирлээ. Яг энэ нөхцөл байдалд Монгол улс гадаад бодлогоо ямар байдлаар залж чиглүүлэх шаардлага үүсэж байгаа юм бэ? Тэгэхээр олон улсын нөхцөл байдал бол ер нь бол нэлээд хурцтмал ийм шинж чанартай боллоо гэдэг бол сүүлийн одоо Америкийн худалдааны дайнд сахуулаад ер нь ярьсан. Тэгээд энэ дээр COVID-19 Орос-Украины дайнд нэмчлээ. Тэгэхээр ер нь бол хүйтэн дайнаас хойш одоо 30 жилийн хугацаанд бол дэлхий бол харьцангуй бас
намжмал ялангуяа их гүрнүүдийн хоорондын харилцаа бол тогтмол байсан. Америк тэргүүтэй, за Орос Хятад хоёр бол Америкийн хүчийг харьцангуй хүлээн зөвшөөрсөн байсан. За Америкийн хүч харьцангуй буураад ирсний дараа Орос Хятад хоёр бол өрсөлдөгч гүрэн гэдгийг том явуулаад их гүрний өрсөлдөн гэдэг зүйлийг Америк нэгдсэн улс үүд ярих бас. За үүнтэйгээ холбоотойгоор НАТО-г Европод зүүн тийш тэлэх. За Азад болохоор энэ тех номхон талын стратеги гэдэг ингээд Хятад Оросыг шахсан бодлого явуулж ирсэн. Тэгэхээр энэ хүрээнд одоо эхний гарсан гал нь бол Украинд гарчлаа. За хоёр дахь гал нь одоо Азад буюу энэ 50-аас үүсэх үеийг гэсэн болгоомжтой байсаар л байгаа. Тим ч учраас сая ингээд Нэнси Пелосигийн ажилт бол их олонний анхаарлыг татлаа. А манай Монгол улсын хувьд бол сая Украины хямралын дараа манай Монголын гадаад бодлого бол өөрөө хоёр хөштөгөө энэ тэнцүү харилцсан. Тэгээд дээрэс нь хоёр хөшигөө гадаад хоёр хөштөг харилцаг гадаад бодлогын нэн тэргүүний барьс орн дээр тавина гэсэн байгаа. А мөн 3 дахь үүнтэй зэрэгцэн 3 дахь хөшигийн бодлогыг хэрэгжүүлнэ. А гэтэл яг манай хойд хөрч маань Америк болон баруун орнуудтай ерөнхийдөө харилцаагаа ерөнхийдөө тасалсан шахуу хүйтэн байдалтай тийм үү хүйтэн дайны байдалтай. Үүн дээр Хятадын бодлого айгүй чухал болчихж байгаа юм. Юу гэхээр Хятад бол Америк Оросын хооронд бол ерөнхийдөө дундыг барьсан байна. Оросыг жоохон дэмжиж байгаа боловч нөгөө талдаас Америктэй хэд харилцаагаа хөдөлгөхгүй тийм байдалтай байгаа. Тийм учраас одоо Тайваны асуудал дээр хэрвээ Америкт оролцох юм бол харин Оросчтой хоёр яг нэг блок болох тийм шинжтэй чартаа болно. Тэгээд ирэх юм бол манай Монголын нөгөө одоо Украинд дайнг байхад тэнцвэртэй байсан бол Украинд дайн дээр харьцангуй тэнцвэр алдаж эхэлж байгаа юм тийм үү. А гэтэл энэ дээр манай Монголын байр суурь одоо энтхэг гэдэг 3 дахь хуршийн байр суурь болон Хятад гэдэг 3 дахь хуршийн байр суурьтай. Хятад гэдэг өмнөд хурш болон энтхэг гэдэг 3 дахь хурштайгаа ойролцоо байр суурьтай байгаа. Украинд дайн дээр. А гэтэл яг одоо Азад одоо 50-ын дээр одоо гал дүрлцэх юм бол манай Монголын гадаад бодлого бол нөгөө баг нь өмч гад байгаа юм. Тэгэхээр бидний хувьд бол аль болохоор одоо Азад аймтгийн үүсээсэй гэж залбирхт энэ болохоор бидний шууд аюулгүй байдлын орчин гадаад бодлого улс төрийн шийдвэрт шууд нөлөөлөх ийм зүйл бол Украины асуудал бол харьцангуй байна. Европод болж байгаа. Хэдийгээр Орос бидний хөрш боловч Оросын одоо Европын хэсэгт болж байгаа энэ одоо дай учраас бидний хувьд бол бас гадаад бодлого улс төрийн шийдвэрийн хувьд бол харьцангуйгаар 3 дахь хөрштэйгээ харилцах харилцаан дээр бас орон зай байж болж байгаа. А гэтэл хэрвээ 50-аан дээр асуудал үүсчих юм бол бидний хувьд бол одоо сонголт нь байхгүй болох гэдэг юм л да. Тэгэхээр энтхэг бас их чухал байгаа. Украины байр суурь дээр, Украины дайн дээр бол одоо энтхэгийн хувьд бол Оросыг дэмжээгүй, Украиныг бас одоо дэмжээгүй яг төгсгсэн. Тэгэхээр манай Монголын хувьд бол одоогийн улс төрийн болон гадаад болохын орчин бол амаргүй байгаа. Тэгвэл сонголттой орон зай бол бас байж лээ. Хамгийн гол нь Азад одоо Хятад бол Хятад баруун орнуудтай харилцаа муудахгүй байх хэрэгтэй. А энэ дээр нэмээд тодруулаад нэг асуухад Шанхай хамтын ажиллагааны байгууллагын Монгол улс ол ажиглагчийн статустай. Гэхдээ яг одоо миний олж авсан мэдээллээр бол Монгол улс цаашдаа энэ байгууллагын зөвхөн цорын ганц удаа ажиглагч улс болох тийм нөхцөл байдал одоо цаашдаа бүрдээд үүсчих магадгүй гэсэн тийм судлаачдын таамаглал явж байгаа юм байл л та. Тэгэхээр энэ дээр бид нэр энэ байгууллагын одоо хурал цуглаан уулзалтууд дээр ямархуу байр суурьтай оролцох ёстой юм. Ялангуяа одоо энэ итгэгч нь бас нэг ажиглагчийн статустай байдаг. Энтэг орцсон. Харамсалд орцсон тий. Аа тэгэхээр бид нэр одоо ингээд ганцаараа ажиглагчийн статустай үлдэх юм бол Монгол улсад ямар шахалт дарамтууд ирэх бол геополитикийн үүднээс. Тий. Тэгэхээр манай Монголын хувьд бол Шанхай хамт ажиллагааны байгууллагад 2004 оноос хойш ажиглагчийн байр суурьтай байгаа. Тэгэхээр Шанхай хамт ажиллагааны байгууллага өөрөө одоо аюулгүй байдал, терроризм, салан тусаарлын үзэл тий одоо шууд холбогдсон. Аа Хятад Оросын хамтран байгуулсан Төв Азийн орнуудыг за сүүлдээ энтхэг Пакистаныг эсвэл одоо Ираныг эсвэлх процесс явагдаж байгаа. А Белрус, Турк гэдэг улсууд одоо бас нэм одоо орох тийм хүсэлтэй өгөөд явж байгаа юм байлээ. Тэгэхээр энэ процесс бол одоо ерөнхийдөө аюулгүй байдлын нэг юм одоо бүс нутг байна. Манай Монголын хувьд бол гол сонирхчдод бол бидний эдийн засаг, дэд бүтэц мөн одоо шахам төлөвлөгөөний байгууллагыг эдийн засаг, дэд бүтцийн шин чанартай болох юм бол бидний эсвэл татгахгүй гэсэн байр суурьтай байна. А тэгэхээр нөгөө Шанхай хамтын ажиллагааны байгууллага өөрө хэр одоо Монгол улсын ашиг сонирхолд нийцсэн байдлаар өөрөө өөрчлөгдөж чадхаас хамаарч бид нар эсэх одоо шийдэх хэрэгтэй байгаа хөөхгүй. Тэрнээс биш бусад улсууд эсэжлээ. Бид нар эсэе гэдэг байдал бол бас хитрхийн хөнгөн гоомоо гэж харж байгаа. А юу гэхээр бидний хувьд бол Шанхай хамтын ажиллагааны байгууллагын бүхэл улсуудтай
одоо тэгш стратегийн харилцааг хөгжүүлээд явж байгаа. Тийм учраас бидний хувьд бол хоёр талын харилцаагаараа угаасаа сайн байгаа учраас заавал Шанхай хамт ажиллагааны байгууллагад орж орох. Хамгийн гол нь өөртөөх эрх ашигтай нийцүүлэх хэрэгтэй байна л да. Тэрнээс биш Шанхай хамт ажиллагааны байгууллагад ороход бол бүх улсуудын дэмжиж байгаа. Гэхдээ бид нар бол өөртөө эрх ашиг бидний хувьд бол аюулгүй байдал, терроризм, салан туслах үзэл байхгүй учраас бид нар ягаад яран Шанхай хамт ажиллагааны байгууллагад орох хэрэггүй болов гэж харж байгаа. Тэгэхээр бидний авсан мэдээллээр бол Хятадын гадаад хэргийн сайд Ванги энэ 7 оны сүүлээр Монгол улсад альчлана гэсэн мэдээлэл байна. Яг энэ альчлалаас бид ямар хүлээлттэй байж болох юм бэ? За тэгээд энэ дээр ямар байр суурьтай Монгол улс хилцээрт орох шаардлагатай байна. Тэгэхээр Ванги сайд бол одоо Монголд яг гадаад хэргийн ха сайдын хувьд бол 3 дахь ажиллах гэж хэвшвэн. 18 онд 3 сард ирсэн, 20 онд 9 сард ирсэн. За одоо ингээд 3 дахь ирэх гэж байна. Тэгэхээр Ванги сайд Монголд айлчилж байгаа нь өөрө хятадын одоо их гүрний харилцаа болон хөршүүнүүдийн харилцааны одоо салшгүй нэг хэсгээр ингээд явж байгаа. Ер нь бол Ванги сүүлийн 14 хоног их орондоо гэхээсээ гадаадад их айлж байна. Одоо айлчилж байна. 7 сарын 28-наас 29-ний хооронд Шанхай хамт ажиллагааны байгууллагын гадаад хэргийн сайдын уулзалтанд оролцсон байгаа. За одоо өнөөдөр өчигдөр юунд очсон? Камбожид очсон байгаа. Камбожид болохоор АСЕАН-ы орнуудын гадаад хэргийн дэд гадаад хэргийн сайдны уулзалт болж байгаа. За тэрэн дээр Лавров сайдтай уулзна. Оросын Лавровтай уулзна гэсэн мэйлээ. За тэгээд одоо энэ 7 оны сүүлээр Монгол ирж байгаа. Тэгэхээр ингээд Ванигийн айлчлалыг харах юм бол Төв Аз, Зүүн Аз, тэгээ хойшоо Монгол гэдэг. Ингээд явахаар ингээд Ванигийн айлчлал бол хятадууд юу харж байгаа вэ гэхээр Монгол бол Монгол болон хятадын тойрсон бүс нутгийн орнууд хятадын нэгт бодлогыг дэмжиж Америкийн одоо бодлогыг дэмжихгүй байх хэрэгтэй юм шүү гэдэг ийм байр суурийг илэрхийлэхийг хятад бол хүсүүлж байгаа. Хятад бол биднээс том улс төрийн одоо мэдлэг болон том улс төрийн дэмжлэгийг хүсэж байгаа. Одоо нөгөө манай монголч өөр хятад орс гэсэн хоёр хөштэй. Тийм учраас энийхээ үднээс хятадыг бол дэмжих ёстой шүү гэдэг ийм зүйлийг бодож ирж байгаа болов. За манай монгол улсын хувьд бол илүү бодиттой тий хөгжил ялангуяа одоо эрчим хүчний чиглэл Эрдэнэ өрөнгийн усан цахилгаан станц Багнуурын одоо дулааны цахилгаан станц, Багнуурын цахилгаан станц тийм үү. За мөн тээвэр логистик мөн Монголын мах импортын одоо манай Монголын экспортын бүтээгдэхүүнийг хятад импортлоо авах энэ талар одоо бид нар илүү бодиттой санал төвшүүлэх. За мөн магадгүй Монгол Орос хятадын гурван төрлийн тэргүүнүүдийн уулзалтыг бас ярилцах болов гэсэн. Одоо манай Монголын хувьд бол ерөнхийдөө илүү бодиттой эдийн засаг дэд бүтц чиглэл рүүгээ бид нар хандсан саналуудыг тавих бах. Хятадын хувьд бол илүү улс төрийн шинж чанартай хүлээлтийг бид нарт одоо тавих болов гэсэн юм байдлаар. Нэмээд товчхан асуухад манай улсын хувьд бас нүүрсний экспортын одоо бит хэмжээгээр гаргах ч гэдэм нь тэр хилхгалийн асуудал дээр бол сая цартхлын улмаас бол нэлээд одоо тэн дээр хаалтууд хязгаарлалтууд орсон байгаа шүү дээ. Тэгэхээр яг одоо яг буцаад 1000-аас дээш тооны нүүрс дээврийн автомашин бол хилээр гарч ийна гэсэн тийм мэдээлэл байна. Тэгэхээр цаашдаа яг энэ нөгөө нэг хилийн боомтын асуудал дээр хятад улстай ямархуу байдлаар хамтран ажиллах зөвхөмжтэй юм бэ? Бид яг хятад улсын тавьж байгаа тэр шаардлагат нийцэх тэр одоо боломж төсөл байдлыг үүсгэж чадж гэнүү. Энэ дээр бид ямар байдлаар урагшлах хэрэгтэй гэж таарч байгаа. Тэгэхээр энэ дээр хоёр зүйл их чухал болоо гэж бодож байгаа. Тэгээ хоёр зүйлийнх нь урдталт мэдээж улс төрийн ойлголцол байх хэрэгтэй. Улс төрийн ойлголцлын дараа хятадын одоо энэ нөгөө ковидыг тэглэх бодлого гэж байгаа. Энэ тэглэх бодлого нь өөрөө яаж хэлэх гайлын бомб төр явагдах вэ? Яаж хоёр тал өөрсдийнхөө 20 цэрийн асуудлыг зохицох вэ гэдэг нь болохоор энэ улс төрийн алхмынхаа дараа хятад 20 цэрийн алхамтай нөгөө ковидыг тэглэх бодлого тань. За хоёрдугаарт манай дид үтцийн асуудал байгаа. Бомб төр дид үтцийн хүчин чадал бас дутмаг байгаа. Энэ одоо тэгэхээр 20 цэрийн асуудлыг дид үтцийнхээ асуудалтайгаа шийдчих юм бол энэ бол бүрэн боломжтой гэж байгаа. Ягаад гэж үзэж байгаа. Ягаад тэгэхээр манай Монгол хятадтай улс төрийн ямарваа нэг асуудал байхгүй учраас улс төр бол бүгдийг шийдэж байгаа. Гэхдээ улс төр бодит байдал дээр асуудлыг шийдэхгүй байгаа байхгүй. Бодит байдал дээр бол яг 20 цэр хууль дүрмийнх нь зүйл нөгөөч нь болохоор дид үтц одоо хатуу бүтц нь шийдэд байгаа. Тэгэхээр манай Монголын хувьд бол хятадтай одоо хуучин одоо ковидгүй байх үед бол дид үтцийнхээ одоогийнхоо байгаа хүчин чадлаар гаргаж чад одоо нүрсээ гаргаад байсан. Одоо болохоор нэг дунд нь ковид гэдэг саад үүсчихэд байгаа учраас хууль харилцан ойлголцлын асуудал бас бий болоод байгаа.
За өнөөдөр цаг гарган ярилцсан танд маш их баярлалаа. Баярлалаа. За. За тэгэхээр үзвч та бүхэнд өнөөдрийн сэдв зочны ярилцлага хүрлээ. Бид олон улсын ярилцаа судлаач анх баяртай ярилцлаа.